Чи унтраач. За. За, сайн байцгаана уу? Энэ сайхан өглөөний мэндийг хүргэе. Би одоо ингээд Францад ирчээд ажиллаа хийгээд, сайхан газар үзээд, хүн амьтантай уулзаад, танилцаад ингээд явж гин. Өнөө өглөө үнэхээр сайхан байна. Тэгээ жоохон явхан алхлаа. Агаарт их сайхан байна. Тэгээ Францад бас сайхан дулаахан байна. За, тэгээд би өнөөдөр та хэдтэйгээ юу гэж хуваалцах гэсэн гэхлээр санаа бодлоо. Ерөөсө бидэрт хайртай хандаа, үр хүүхдүүдтэй, аав ээж, ах дүү нартай, ер нь бүхий л одоо хамтрагч нартай, цуг байгаа намайг хүрээлж байгаа бүх хүмүүстэй, Facebook найз нартай баярлалаа, талархлаа, хайртай шүү гэдэг үгийг ер нь харамгүй хэдүүлээ бие биендээ хэлжээ яа гэж л ингэж л бодох юм да. Одоо тэгээд энд тэнд явах дээр бид нар энэ үгээ одоо энэ Европод ажиглаад байхад хүмүүс маш их жоохон хүүхдээс нь ахуулаад настан буурлууд хүртэл баярлалаа гэдэг үгийг үнэхээр харамгүй хэлэх юм аа. Тэгээд эдрээс бас суралцах юм бас бидэрт бас байгаа юм болоо гэсэн ийм л бодол санаа байсан байх юм да. За, тэгээд та хэдтэй үр бүтээлтэй сайхан амраарай. Өнөөдөр сайхан амралтын өдөр. Тэгээд та нартай бүгдээрэнд нь амжилт хүсье.